Нэгэн үе Монголын төрийн жолоог атгалзаж явсан эрхмүүд нэгдэн Жудагт Монгол хөдөлгөөнийг байгуулад байгаа лээ. Тэдийн сарын 30-ны өдөр буюу лавг гарагт 11 цаг 30 минут эрх чөлөөний талбайд эсэргүүцлээ илэрхийлэн жагсаал цуглаан зохион байгуулахар болжээ. Ингэхдээ хүн бүр үндсэн хуулийн дагуу эх орондоо шударгаар ажиллаж амьдрах эрхээ баталгаажуулах, мөн үндэсний аюулгүй байдал нөлөөлж байгаа гадаад хүчин зүйлээс ангиж ирэхин тулд эвлэлтэнд нэгдэж байгаа юм а. Одоогоор энэхүү хөдөлгөөнд Монголын үйлдвэрч нэвлийн холбоо, Монголын залуучуудын холбоо, Монголын эмэгтэйчүүдийн холбоо, Монголын ахмадын холбоо зэрэг олон холбоод нэгдэн жагсахаа мэдэгдээд байгаа юм а. Мөн тэд энэ жагсаалд эргэн бүр оролцож эрхээ хамгаалан шудраг бус зүйлийн төлөө тэмцэх хэрэгтэйг санууллаа. Мөн Жудагт Монгол хөдөлгөөнийхний нэг тавьж байгаа шаардлага нь намын жагсаалтаар 28 гишүүн орж ирж ирэх хуралд хинт сонгоогүй байхад суудаг асуудлыг бүр мөсөн зогсоох хэрэгтэйг санууллаа. Чөт орсон та бүгд мэдж байгаа Монгол Ардын намын улсын их хурлын гишүүн байшаа хөрсөх ар гэрийн гачигдаар их хурлаасаа чөлөөлөхөд дараагийн жагсаалтанд байсан хүн нь шууд автоматар их хурлын гишүүн болж байгаа. Энийг бол Монголын ард түмэн бол сонгоогүй. Тэгэхээр одоо хэд одоогийн энэ гаргасан хуулиар бол 76 биш. Одоо түүнээс олон хүнийг бол сонгосон эрхийг бол олгож байгаа юм. Гэх мэтлэнгийн одоо гол үндэслүүдээр бол энэ 28 хүнийг намын жагсаалтаар сонгодог бол буруу байна. Би түрүүн гомдол даргын хэлсэн дээр ганцхан үг нэмье. Өнөөдөр бид нэр их хурлд бие даагч нар орвол их хурлд одоо нам босхон орвол төрийн ажил гацчих мэтэрл ярьдаг. Би бол тийм биш гэж бодож байгаа. Их хурл өөрөө хуультай. Өөрийнхөө хуулиар зохицуулаад хууль тогтоох тэр эрх мэдлээ эдлээд хуулийг бол одоо явах тийм бүрэн боломжтой өөрийнхөө хуулиар үндсэн хуулиар их хурлынхаа хуулиар. Тэгэхээр ер нь цаашдаа бид нэр ер нь улсын их хурлын гишүүд бүр нам бус байсан ч дээр баг. Ягаад гэвэл их хурлын одоо ажлыг гацааж байгаа тэр олон шалтгааны хамгийн том шалтгаан нь энэ намуудын бүлгүүд талцал улс төрийн талцлаас болж төрийн ажлыг бол олон хоногоор гацаадаг. Хийж байгаа ажил нь үр дүнгүй болдог ийм байдлыг бол бид нэр аяндаа мэдж байгаа. Тэгэхээр их хурлын гишүүд бол одоо нам бусчууд орсноор их хурл намын харьяалгүй болсноор төрийн ажил бол одоо сулран модон огт болохгүй гэдгийг бол би худлаа гэж болж байгаа. Ард түмэнч тэрийг ойлгож байгаа. Монгол улсын үндсэн хуулинд 25-наас хүрсэн Монгол улсын иргэн сонгогдох нэр дэвшиг эрхтэйг заасан байдаг. Харин иргэн бид 4 жилд ганцхан удаа төр барих эрхийг шийдэн саналаа өгдгөө. Гэтэл энэ эрхийг нь хүчтэй зөрчин хинт сонгоогүй саналаа өгөөгүй байтал намын жагсаалтаар орж ирнэ их хуралд сууж төр барьж та бидний өмнөөс шийдвэр гаргах нь яаж ч утсан зохисгүй асуудал юм а. Тэр ч утгаараа Жудагт Монгол хөдөлгөөнийх нь намд амьдсан бүлэглэл олигархуудын гар хөл болгоцтыг улс төрөөс зайлуулах цаг нь болсон гэдгийг дуулган жагсаал цуглаан хийхээр болсноо ихүү мэдэгдэж байгаа юм а. Өдрийн тойд уян мэдээллээ.